Үзэгч та бүхэнд дараагийн мэдээг хүргэе. Боловсролын ерөнхий хуулийн төсөл болон түүний дагалтан гарах хуулийн төслүүдийг 2021 оны 1-р сарын 20-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэн улсын их хурлд өргөн мэдүүлэхээр тогтсон. Тэгвэл боловсрол шинжлэх ухааны сайдын хамгаалалтан улсын их хурлын даргад боловсролын ерөнхий хуулийн төсөл болон түүний дагалтан гарах хуулийн төслүүдийг өргөн барьлаа. Тус хуулийн төсөлд засгийн газрын 100 хоногт ихтэйд сургууль, эрдэм шинжилгээний байгууллага, мэрэгжлийн эрдэмтэн судлаачдыг оролцуулан 8 зөвлөх багийг байгуулан ажилласны үр дүнд хүний насан туршдаа суралцах боломж хэлбэрүүдийг тодорхойлгож, амьдрах орчноос суралцах асуудлыг боловсруулалтын тогтолцооны салшгүй хэсэг гэж хүлэн зөвшөөрөх. Монгол Улсын үндсэн хуульд заасны дагуу заавал эзэмших боловсролыг 12 жил байхаар тусгах, иргэний эзэмшсэн мэдлэг ур чадварыг үнэлэх, мэрэгжлийн үндэсний шатлсан бүтцийг шинчлэн олон улсын ICD 2011 ангилал шилжүүлэх, дэлхийн иргэнийг хөгжүүлж үндсэн гадаад хэл нь англи хэл байна гэсэн эрх зүйн зохицуултыг тусгах, бүх шатны боловсролын чанарын баталгаажуулалтын асуудлыг тусгах, боловсролын сургалтын байгууллагын бүтц, статус, чиг үүрэг, тэдэнд тавигдах шаардлагыг оновчтой болгох, боловсролын санхүүжилтийг боловсролын үйлчилгээний гүйцэтгэл, чанар үр дүнд чиглэдэг болгох, сургалгын ахиц дэвшлийн үнэлгээний тогтолцоог бий болгож, сургалтын чанарт суурилсан багшийн ажлын үнэлэмж, цалин урамшуулал, нийгмийн баталгааг боловсронгүй болгох зэрэг олон зөвлөмжүүдийг боловсролын ерөнхий хууль болон түүнийг дагалдан гарах хуулиудын төсөлд тусгаар оруулжээ. Сүүлийн